Хотод хэлний алсын зайн сургалт. Сайн байцгаана үзэгчдээ. Хятад хэлний дунд чадны хичээл маань эхэлж байна. Хичээл эхлэхээс өмнө өнгөрсөн хичээлийн агуулгыг тавьчихсан тавьчих. Бид өнгөрсөн хичээлээр кофу, вэйсю, сичиэн, тэгүн гэх мэт үг хэллэгийг үзсэн. Кофу хэрэглэгчтэй харилцагч. Жишээ нь гүнсэд кофу компани хэрэглэгчтэй харилцагч. Дан кофу хэрэглэгчтэй харилцагч ажилтан болох. Өгүүлбэрээ харъя. 您可以随时跟我们联系. Та дуртай цагтаа манай ажилтнтай харилцаж болно. Одоо дараагийн үгээ санаа энэ бол вэйсю засах, засварлах гэсэн утгатай үг байсан. Жишээ нь вэйсю денчи цахилгаан хэрэгсэл засах, вэйсю фанву өрөөгөө засах. Жишээ нь机器维修得好，使用年限就能延长. Тоног төхөөрөмжийг сайдар засах сэдвээр эдлэгээний хугацааг уртасгаж болно. Дараагийн үгээ санаа энэ бол чичиэн үед хугацаанд гэсэн утгатай. Жишээ нь таахуй чичиэн хурлын үед, фанжа чичиэн амралтын хугацаанд, лившэ чичиэн гадаадд сурч байх үед. Жишээ өгүүлбэрээ харъя. 全国书展期间出现了购书热潮. Улсын хэмжээний номын үзэгдлэнгийн үеэр ном худалдан авах их өрнөл үүссэн. Өмнөх хичээлийн дараагийн үгээ харъя. Энэ бол тэгүн ханган нийлүүлэх, олгох гэсэн утгатай үг байсан. Тэгүн чичэн хөрөнгө мөнгөөр хангах, тэгүн чамди байр газраар хангах, тэгүн тяожин нөхцөл байдлыг хангах гэх мэт. Жишээ нь та 向我们提供了大量的信息. Тэр биднийг ариун мэдээлэлээр хангасан. Бид мөн өмнөх хичээлээр бу, мэй, эй, жив мэй бан фа би гэсэн бүтцийг үзсэн. Өгүүлбэрээс дэлгэрэнгүй харъя. 我这双鞋子坏了，不换就没办法穿了，希望你们能尽快帮我换一下. Гутал маань муудчихлаа, солихгүй бол өмсөх аргагүй болжээ. Та нар болж өгвөл хурдан ирж тусалж өгнө. 你们不到晚会就没办法开始，希望你们5点前到. Та нарыг ирэхгүй бол хурал эхлэх аргагүй тул 5 цагаас өмнө ирэхийг хүсэж байна. Харин дараагийн бүтэц бол анжаа гэсэн хэллэг байсан. Энэ үгийн араас дүрм журм гэсэн үг орох ёстой байх нэ. Жишээ нь 按照商品规定，凭购物小票可以退换有质量问题的商品. Худалдааны төвийн дүрм журмаар бол жижиг баримтаараа чанарын асуудалтай бараг буцаад сэлдэг. Та бүхэн өнгөрсөн хичээлийн агуулгыг тавьсан сандраа. Харин одоо шинэ хичээлээ үзье. Ингээд харилцаа арайгаа анхааралтай харцгаая. 现在好了，到火车站的时间基本可以保证了。你看，这才1刻钟就到了，真快。这个出口怎么关了？这儿有个通知，亲爱的乘客朋友们，自10月1日起，本站 B 出口因施工暂时关闭，给您带来不便，敬请谅解。那儿有路标，刚才都没注意，咱们赶快走吧。 Харин одоо шинэ үг хэлгээ мэдэж аваад харилцаа арайгаа бүрэн ихээр нь орчуулж сурья. Ингээд ихний үг бол ципэн гол үндэс гэсэн утгатай үг. Жишээ нь ципэн ванчхан үндсэндээ дуусах, ципэн мани ерөнхийдөө сэтгэл хангалуун, ципэн гүнзүү үндсэн цалин, ципэн зэши үндсэн мэдлэг гэх мэт өгүүлбэр нь харъя. 我们已经讨论出一个基本方案. Бид үндсэн төслийг хэлэлцээд гаргачихсан. Та мандаа чампион ципэн хөөг. Тэдний бүтээгдэхүүн ихэнхдээ тэнцдэг. Хараад дараагийн үгээ суръя. Энэ бол баожин, батлах, баталгаа гэсэн утгатай үг байх нь. Жишээ нь шүн чанд баожин, үйлдвэрлэлийн баталгаа. Баожин ванчхан, баталгаат гүйцэтгэл, баожин бүляв, баталж чадахгүй. Жишээ нь 在经费不足情况下，首先要保证重点. Санхүүжилт хөрөлцөхгүй байгаа нөхцөлд эхэлж чухлыг нь баталгаатай болох хэрэгтэй. Тэгвэл харилцан ярианы дараах өгүүлбэрийг орчуулад үзээрэй. 现在好了，到火车站的时间基本可以保证了。 Хэрхэн орчуулснаа харцгаая. 现在好了，到火车站的时间基本可以保证了.
Одоо зүгээр болсон галт тэрэгний буудлын орох хугацааг үндсэнд нь баталгаатай тооцож болно. Дараагийн үг. 乘客 зорчигч. Жишээ нь 飞机上的乘客 онгоцны зорчигч, 多乘客 олон зорчигч, 一名乘客 нэгэн зорчигч гэх мэт. Өгүүлбэрээ харъя. 乘客对他们的服务很满意. Зорчигчид тэдний үйлчлэгэнд сэтгэл хангалуун байдаг. Бидний үзэх дараагийн үг бол 施工. Барилгын ажил, барилга барих гэх утгатай. Жишээ нь 准备施工, ажлын бэлтгэл, 施工单位, гүйцэтгэгч байгууллага. Жишээ үйлбэрээ харъя. 这座大桥开始施工了. Энэ том гүүрний барилгын ажил эхэлчихсэн. 一定要保证施工地点的安全. Барилгын ажил явагдах газрын аюулгүй байдлыг заавал баталгаажуулах хэрэгтэй. Дараагийн шинэ үг бол 暂时, төр зуур, нэг хэсэг гэсэн утгатай үг. Холбоо өгнөөс харъя. 暂时困难, төр зуурын бэрхшээл. 暂时想象, төр зуурын үзэгдэл. Тэгвэл энэ үгтэй утга ойролцоо 意识 гэдэг үг байдаг. Жишээ нь 这本书我一时还用不着，你拿去用吧。这本书我暂时还用不着，你拿去用吧。Орчуулбал энэ номыг би хэсэгтэй хэрэглэж чадахгүй, чи аваад явчихвэ. Харин дараах хоёр үгийн ялгаа нь ийшээ ихэнхдээ тодтогдол гишүүн болдог бол харин заншин байц гишүүний үүрэг гүйцэтгэдэг байх нэ. Өгүүлбэрээс дэлгэрэнгүй харъя. 父亲的病一时好，一时坏. Аавын өвчин нь нэг сайжраад нэг мууддаг. Хараад та бүхэн дараах өгүүлбэрийг биетэн орчуулаарай. 亲爱的乘客朋友们，自10月1日起，本站 B 出口因施工暂时关闭，请撵走其他出口。 Хараад орчуулснаа харьцуулаарай. 亲爱的乘客朋友们，自10月1日起，本站 B 出口因施工暂时关闭，请撵走其他出口. Хүндэт зорчигчдаа 10 сарын 1-ээс эхлээд энэхүү зогсоолын бие гарц барилгын ажил явагдаж байгаагаас болж хаагдсан тул өөр гарцаар зорчно. Ингээд өнөөдрийн хичээлийн сүүлийн үгийг мэдэж авцгаая. Энэ бол 关闭 хаах гэсэн утгатай үг байна. Жишээ нь 关闭机场 нисэх бодлыг хаах, 立刻关闭 тэр даруй хаах, 关闭大门 том хаалгаа хаах гэх мэт. Жишээ өгүүлбэрийг харъя. 我们赶到那时，大门已经关闭了. Бидний яаран тэнд очих үед их хаалга аль хэдийн хаагдсан байсан. Харин одоо нэгэн бүтцийг мэдэж авцгаая. Энэ бол 自 цаг хугацаа заасан үг, 起 гэсэн бүтц юм. Энэ нь тодорхой хүрээний цаг хугацааг илэрхийлдэг. Жишээ нь 自下周起，我们的课表会有变化，请大家注意通知. Дараа 7 хоногоос эхлэн хичээлийн хувьд өөрчлөлт гарах болсон тул анхааралтай байцгаагаарай. Харин одоо та бүхэн харилцан яриагаа дахин нэг үзээрэй. 现在好了，到火车站的时间基本可以保证了。你看，这才1刻钟就到了，真快。这个出口怎么关了？这儿有个通知，亲爱的乘客朋友们，自10月1日起，本站 B 出口因施工暂时关闭，给您带来的不便，敬请谅解。那儿有路标，刚才都没注意，咱们赶快走吧。 Ингээд харилцан ярианыхаа өгүүлбэрүүдийг нэг үрчлээ орчуулъя. 现在好了，到火车站的时间基本可以保证了。你看，这才1刻钟就到了，真快。 Одоо зүгээр болсон галт тэрэгний буудлын орох хугацааг үндсэнд нь баталгаатай тооцож болно. 这个出口怎么关了？ Энэ гарах гарцыг яагаад хаачих вэ? 这儿有个通知，亲爱的乘客朋友们，自10月1日起，本站 B 出口因施工暂时关闭，请您走其他出口，给您带来不便，敬请谅解。 Энд хүндэт зорчигчдаа 10 сарын 1-ээс эхлээд энэхүү зогсоолын бие гарц ажил явагдаж байгаагаас болж хаагдсан тул өөр гарцаар зорчно гэсэн зардал байна. 那儿有路标，刚才都没注意，咱们赶快走吧。 Тэнд замын тэмдэг байна. Сая юг шанзаарсангүй. Хоёулаа хурдхан явъя. Ингээд одоо үзнэ баттган дараах дасгалыг хийцгээе. Та бүхэн сонссон үгээ нөхөөрэй. 您好，
请问是爱美齿科吗？是的，您需要什么帮助？我想约下周3去洗牙，顺便详细检查一下牙齿。您有熟悉的大夫吗？没有。好的，请问您几点比较方便？我还不能确定，因为我是帮我母亲约的，她现在没跟我在一起。那您可以大概告诉我一个时间段吗？我好帮您查一下哪位医生有空。下午3点左右吧。好。Харин одоо нөхснөө тулгаад орчуулъя. 您好，请问是爱美齿科吗？ Сайн байна уу? Аймаа шүдний эмнэлэг үү? 是的，您需要什么帮助？ Тийм ээ. Танд юугаар туслах вэ? 我想约下周3去洗牙，顺便详细检查一下牙齿。 Би дараагийн 3 дахь шүдээ цэвэрлүүлэх гэсэн юм. Далминт нь шүдээ сайтар үзүүлэх гээд. 您有熟悉的大夫吗？ Танд танд эмч байгаа юу? 没有。 Байхгүй. 好的，请问您几点比较方便？ За та хэдэд ирвэл болохоор байна? 我还不能确定，因为我是帮我母亲约的，她现在没跟我在一起。 Би шийдэж чадахгүй байна. Би ээжийнхээ уулзалтанд туслах ёстой. Учир нь ээж маань надтай хамт байхгүй байгаа юм. 那您可以大概告诉我一个时间段吗？我好帮您查一下哪位医生有空。 Та тэгвэл бидэнд хэдийгээр гэдгийг нь ерөнхийд нь хэлэл болох уу? Би ямар эмч завтай болохыг нь сайтар харах хэрэгтэй байна. 下午3点左右吧。 Өдөөс хойш 3 цагийн хавцаа. 好。 За. Та бүхнийг зөв хийсэн бахаа гэж найдаж байна. Тэгвэл одоо бичлэгийн асуултын дагуу дараах үгийг оруулан асуултанд хариулаарай. Эхний үг анжаа. Араас нь мэдээж ямар нэгэн дүрм журам гэсэн үг оруулахаа битгий мартаарай. Дараагийн үг пин. Араас нь ямар нэгэн бичиг баримт зэргийг оруулна. 3 дахь үг маань пу. Мэй гэсэн дайвар үг ороод араас нь чу. Мэй банфа гэсэн үг орно. 1. 这瓶酒我可以带上飞机吗？ 2. 请问这件衣服如果我妈妈穿着不合适，我可以来退吗？ 3. 我们下周来给您修空调，可以吗？ Харин одоо та бүхэнд байж болох хувилбарыг танилцуулъя. Эхний асуулт бол 这瓶酒我可以带上飞机吗? Энэ архийг онгоц руу авч орж болох уу гэсэн байна. Тэгвэл 按照航班规定不能带上飞机. Нислэгийн дүрмийн дагуу онгоцонд авч орж болохгүй гэж хариулна. Дараагийн асуулт 请问这件衣服如果我妈妈穿着不合适，我可以来推吗? Энэ хувцас хэрвээ ээж маань таарахгүй бол буцааж болох уу гэсэн асуулт байна. Энэ асуултын хариуд 凭发票可以来退换. Баримтанд байвал ирээд сольж болно гэж хариулна. 3 дахь асуулт болох 我们下周来给你修空调可以吗? Дараа 7 хоногт очиод агааржуулагчийг чинь засаад өгвөл болох уу гэсэн өгүүлбэрт 不没办法гэсэн бүтцийг оруулан 没有空调就没办法睡着呢гэж хариулах нь. Агааржуулагчгүй бол унтах аргагүй гэх нь байна.
Та бүхнийг зөв хийсэн бахаа гэж бодож байна. Ингээд манай өнөөдрийн хичээл үгээр хөндөрлөж байна. Бид өнөөдөр жибэн, баожэн,乘客, 施工, 暂时, 关闭гэх мэт үг хэлхийг үзлээ. Ингээд дараагийн хичээл хүртэл түр баяртай үзэгчтэй. Зайчэн. Яасан бацаараа надад нэг удаа урт хурц явах гинтэй ажилласан юм. Гэтэл тэнд очиод хэл ба. Юу ч ялгаагүй. Тийм болов уу? Төө бодлоо. Альтаач юу чадаагүй боддоо. Тэжээ. Харин би тэр нэг явдлаас хойш хятад хэлийг сурах гэж хамгийн сайн сургалттай сургалтын төвийг хайсан. Мэдээж Күнс боловсролын дэлхийн боловсролыг дэргэдээсээ хятад хэлний бүх шатны ангиудаа шинэ эсэлт авч ихэнтэй. Анхан дунд, агсан дунд. Үнэхээр HSK 456 болон ганцаарчилсан сургалтандаа эсэлт авч байна. Сургалтын төлбөр 220 мянган төгрөг. Бүртгэл 2017 оны 4 дугаар сарын 29 хүртэл. Ни замая амжилт хүртгүүлнэ.